Занга академ. Чатура бүгд үрэдүгэ бүтээ. Сан байцхан хүмүүд үү, те. За өнөдр хичээлийг хэлцгээе. За бүгд энд дэлгэц дээр байгаа модыг сайж эглээ. За энэ мод Дэс ингээд маш олон хуйлууд ингээд салбарласан байна нэме. За тэгвэл эдгээр хуйлуудын үндэс суурь нь ямар хуйл юм бол? За үүний ямар хуйл гэж нэрлэдэг юм бол? Юу гэж нэрлэдэг вэ хүүхдүүд э? За одоо жишээлбэл энэ багц зэрэгтэй зохиолдөг боловсрлын хуйл ээ. За замын хөдөлгөөдө холбоотой хуйл байна. За эрүүл мэндийн хуйл гэдэг. Эдгээр хуйл болго маань ямар хуйлнэр тулгуурлаж эдгээр хуйл боловсруулагддаг батлагдаж гарах вэ? За тэгэхээр хөдөлмөрийн хуйл бод тусралгын хууль, эрүүл мэндийн хууль, эрүүгийн хууль, газрын тухай хууль, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль. За эдгээр бүх хуулиуд маань энэ модны суурь буюу үндэс суурь болох үндсэн үйлдэл төр тулгуурлаж одоо батлагддаг байх нэ. Тэгэхээр өнөөдрийн хичээл мад үндсэн үйл гэж үе гэд тайлбарлаж өнөөдөр мэдээж авахын. За тэгэхээр үндсэн үйл энэ талаар мэдээж авахын тулд өнөөдрийн хичээл маань зорилог үндсэн үйлийн онцлог, бусад хуулиас ямар ялгаатай тодорхойлж За хүний эрх хэрэгчлэг үндсүүд өнцөө үйлээр баталгааж болдгийг, очир шалтгааныг бол мэдэж авах нь. За агуулга. За нэгдүгээр үндсэн үйл гэж үе. За хоёрдугаард Монгол улсын үндсэн хуульд хүний бүтц. За батлсан түүхийн талаар. За гуравдугаар хүний эрх хэрэгчлэлө. За дөрөвдүгээр иргэний ба иргэний үндсэн ба журамт үүргийн талаар бол мэдэж авах нь. За үндсэн үйл гэж баг. За үнцөл гэж юу вэ гэдэгт олон янзын бол тодорхойлт байдаг. За тэгэхээр энэ дөр бол тухайн улсын гол хууль гэж ойлгоно. За бүх хуулийн үндэс суурь үйлэг хууль гэж үзэн. За эцэг бүхий хууль гэж бол бас үздэг хэн. За мөн нийгмийн харилцааг зохицуулдаг хууль, суур харилцааг нийгмийн суур харилцааг зохицуулдаг. За төрийн байгууллагын эрх үүргийг буюу эрх мэдлийг хорилцсан хуулийг үнцөл гэж үздэг байх нэ. За 2 жилийн өмнөсөглээд үндс төрийн юм гэж байна. Өсврийн парламентли боловсрал гэж хэрэгжиж байгаа. За багш наас энэ өсврийн парламентын сургалт багший хийж байхдаа энэ үндсэн хуулийн талаар сургалт мэдээлэлээ бас хүүхдүүдэд ордч цааш тайлбарлаж байна. Тэгэхээр бид н оо нийгмийн хариуцлагатай иргэн болохын тулд үндсэн хуулийн талаар маш сайн оо мэдлээ судалснаар хуулийг тиймэ дагаж мөрддөг хариуцлагатай иргэд үүд нийгмид дэдэлдэг тийм иргэн болж оо төлөвшөх боломжтой байгаа. За тэгэхээр үндсэн хууль гэдэг маань тухайн усын гол болон суур хүйл юм байна гэж ойлгож болно. За тэгэхээр үнцгүйл гэж үе юм бэ гэдэг бүр нарийн төвчн тодорхойлоод үзээ, тийм ээ. За тэгэхээр үнцгүйл гэдэг нь тухайн усын бүрэн иргэд байдал, тус хаар тогтнол, за төрийн байгууллагын тогтолцоо болон хүний иргэд хэрэгжүүлэг, баталгаатай идэвх үйл хэрэгцүү үнцгийг тогтоосон ус орон даяар нийгмөр тогтортой хэрэгжих дээд хүчин чадал бүхий суур хүйлийг бол үнцгүйл гэж утгатай. Суур хүйл юм. За ингэс ойлгож авсан төлхүүр ойлголт нэр тулгуурлаж бич тэмдэглэж аваарай. За амны имлтер та бүх маань үндсний юмжинд хэрэгжэж байгаа өвсрүүийн парламент гээд тийм ээ парламентын боловсруулалтын сурах бичиг мөн бас үеийнхээс юм одоо шалгарсан хүүхдүүдтэй одоо уулзалт хийж эний талаар бас дэлгэрүүлж гүнзгэрүүлж ав мэддэж авах юм багш нүсэж гээ. За. За Монгол улсад үндсөөл батлагдаж байсан түүхийн талаар. За хамгийн анх анх туур үндсүүдлэр бүгд найр тусыг тунгалаж ард түмнес төрийн өргий Орлцох хэрхийг заасан 1924 он. За дараа нь 1940 онд. За 1940 оны үндсэн хууль доор болохоор бүгд найм томгол ус хөдөлмөрчдийн буюу малчин ажилчин сэхний тусгаар тогтносон улс одоо мөн гэж энэ дэр бол тусгаж өгсөн байдаг. За 1960 оны үндэс. За 60 оны үндсэн хууль болохоор ажилчид хоршоосаард тийм ээ хоршоосаард гэдэг нь малчин тариачд хэлж байгаа. Хөдөлмөр сэхэдийн цэслист ус бүгөөд түүний үндэс нь ажилчин Хошиосо ардыг холбоо мөн химээн энэ үнцөлд заасан байдаг. За хамгийн сөлд болохоор 1992 он. Монголын ард хүм бид их орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмиг зөкслүүлэн хөгжүүлэхийг ирэхэн зорилго болно гэж заасан энэ 92 оныхон үнцөлд ингэ. За ингээд манай Монгол улс энэ үнцөлд батлагдчихвэсэн дөрвөн одоо удаа ингэж үнцөлд батлагдчихвэсэн одоо түүхтэй байх нэ. За Монгол улсын үнцөлийн Монголын ард хүм бид гэдэг За энэ дээр гол одоо үндсэн үйл юм аа, тийм ээ. Тус хаар тогтнол бүрийн их байдлыг баттгах бөгжлө, эрэх эргчлө, шодоргас ив нэгдлийн эргэмлэн дээдлэж, төр төс түүг соёлын уламжлалыг аа, нандгнин өвлөж, хүн төрөлхтний соёл хөдөлгөлийн олдыг хүндтгэн үзэж, их орондоо хүмүүнлэг иргэн нэ, алцсан нийгмийг цогцлуулан хөгжүүлэх ихэм зорилго боллоо. За энэ бол манай улсын үндсэн хуулийн манай одоо тэргуун зорилого. За үүний учир бид Монгол улсыг дайраар гол зорал нь тунгалтж байна гэж одоо ихэлдэг. За тэгэхээр Монголын бүх ард хүмүүс ард хүмүүс бид энэ одоо зорилгын төлөө энийг эрхэм зорилго одоо болох нь үндсэн хуулийн гол одоо ач холбогдол бол орчдог байх нэ. За тэгэхээр энд нөгөө мэддэгтүн сахигтүн гэж одоо дуустаг. Тэгэхээр бид нар үндсэн хуулийн тэргуун зорилгоо эрхэм зорилго юмгт одоо мэдэж а түүнийг одоо бусад ямар оо хуулийг сагж тагж мөрлөхдө тэн зүйлийг бол одоо тусгаж өгөх хэрэгтэй байх нэ. За үндсэн хуулийн бүтц гэдэг. За үндсэн хуулийн бүтцд нийт 6 бүлэгтэй байдаг. За нэгдүгээр бүлэгд Монгол Улсын бүрэлэгт байдаг. За тэгэхээр бид нар үндсээ үйл энэ төр суур биецэг хөл тухайн нийгмийн суур арилцаг зохицуулдаг. За тэгэхээр нэгдүгээр бүлэгтээ тухайн Монгол орд усы а бүрийн эрх байдал боё тусгаар тогтносон бүрийн эрх бүгд найрын дуус гэдгийг баталгаажуулж өгсөн. А хоёрдугаар бүлэгт хүний эрх хэрэгчлэл. За Монгол улсын эрхэн бүрийн идэлх ирэх эрхчлөлөө үүргийг бол хоёрдугаар бүлэгэнд бол тусгаж өгсөн. За гурдугаар бүлэгт болохоор төрийн байгуул. За Монгол улсын төрийг барих дээд байгууллаг улсын хурл ерөнхийлөгч За засгийн газар, шүүхийн тогтолцоо, байгууллагууд хэрхэн яаж ямар цохион байгуултад байх талаар нэрийн бол тусгаж хэссэн байдаг. За дөрөвдүгээр бүлэгт болохоор Монгол Улсын засгийн захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлага. За энд болохоор Монгол Улсын нийсэр хот, аймаг, сум багт хуваагддаг мөн эдгээр нэгжүүд ирэхий хэрхэн удирдах талаар тусгасан байдаг дөрөвдүгээр бүлэгт. За тавдугаар бүлэгт болохоор Монгол Улсын үндсэн хуулийн зүйлс Тэр Монгол Улсын үндсэн хуулийн зүсгийн тухай хуульчсан байна. Тэгэхээр үндсэн хуулийн дээд хяналт тавьдаг байгууллага бол үндсэн хуулийн болц зүйд аа гэдэг тайд ниймийн хооны хэчлэлэр бол үтжсэн ба. За 6 дугаар бүлэгт болохоор Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай. За үндсэн хуульд хэрвээ нэмэлт өөрчлөлт оруулах хэрхэн нэмэлт оруулах өөрчлөлтийг оруулах одоо дүрмийг энэ бол 6 дугаар бүлэгт байна. За тэгэхээр үндсэн хуулийн бүц манд 6 бүлэгтэй байна. 6 бүлэг 70 зүйлтэй байна. За ардчилсан үнцө үйл хэрхэн батлсан бэ? За 92 он тийм үнцө үйлэг бол Монгол Улсын хувьд батлсан. За тэгэхээр батлахад юу юу нөлөөсөн бэ гэдэг асуулт. За тэгэхээр 1980-аад оноос хэлбэл Монголын нийгэмд бол шилжилт бий болсон. За энд өөрчлөлт шинжилтийн уурын амьсгал ингээд үрэнцсэн. За энэ өөрчлөлтийн нөлөөгөөр улс төр, нийгмийн өөрчлөлт үйлдэв. 90 онд үнцсэн хуулийг өөрчлөлт шинжлэх бодсуулах ажил бол эхэлсэн байдаг. За ардчилсан үнцө үйл хэрхэн батлсан бэ? За хэрхэн батцгааг 1990 оны 7 сар 2-нд анхны ардчилсан сонгуул болсон. За энэ сонгууль бол тухайн үеийн бүх 80 томог Монгол ард улсын Ардын Хуралыг сонгох анхны ардчилсан сонгуулийг зохион байгуулсан. За сонгогчдын сонгуул нийт сонгогчдын 97.8% нь одоо саналаа өгч идэвхтэй бол оролцсон байхын Монгол улсын аймаг, сум, дүүрэг бүрээс нийт 7427 хүн Ардын Хуралын а депутат боيو одоо төлөөлөгчээр одоо сонгогдсон байдаг 427. За ардын хурлын. За тгэлэлээр ард алсан үндсэн хуулийг хэрхэн баталсан бэ? За батлсан одоо зүйл нь болохоор 92 оны 1 сар 13-нд үндсөөл батлсан. Тэр жил бүрийн 1 сар 13 үндсэн хуулийн өдөр буюу үндсэн хууль батлсан өдөр гэж бол узддаг бахан. За үндсэн хуулийн төсөлийг ардгийн хурлын депутатууд буюу төлөөлөгчдөд манд 76 хоногийн турш хэлцэж ардчилсан үндсэн хуулийг бол баталсан түүхтэй. Тэр энэ дээр бол 92 оны 2 сарын 12-нд үндсэн хуулийг дагах мөрдөж бол эхэлсэн. 1 сарын 13-нд бол баталсан тийм ээ. 2 сарын 12-ос үндсэн хуулийг дагах мөрдөлтөөр ардчилсан үндсэн хуулийг дагах мэдсэн өдөр нөхөн. За тэгэхээр үндсэн хуулийн 2 дугаар бүлгийн хүний эрх хэрэг төлөд тухайлбал үндсэн хуулийн 16 дугаар зүйлээр Монгол Улсын иргэн бүрийн эдлэх 18 одоо эрх эрх чөлөөг бол баталгаажуулж өгсөн байдаг. Тухайлбал амьд явах эрхтэй, эргэж имэх төв хүн бүр тэгш эрхтэй байх. За эрүүл аюулгүй орчинд амьдрах, урчны бохир байгалийн цэслээс хамгаалуулах эрхтэй, сурч боловсрох эрх, ажил мэрэгчлэх чөлөөтэй сонгох эрх За ү짓 бодлоо чөлөөти илэрхийлэг үг хэлхэр ингэ. За эрүүл мэндэ хамгаалуулах эмнэлгийн тусламж авах эрх гэдэг дээр одоо 18 эрхийг бол баталгаажуулж өгсөн байх нэ. За мөн тухайн одоо 2 дугаар бүлэгтээ бол за 18 эрхийг ирэх эрх хүлээл өдлхээс гадна иргэний үндсэн болон журм дүргийн тусгаж өгсөн байна. За тэгэхээр иргэний үндсэн үүрэгт юу хамаарах вэ гэдэг? За иргэний үндсэн үүрэгт дөрвөн үүрэг байдаг. За нэгдүгээр хувь болон тэгмээ суур эцэг хуйл болох үндсэн хуйл бусд хуйлыг дээл хүндгэж сахин бийлүүлэх гэ. За мөн альпан татвар төлөг. За 3 дугаард хүний нэр төр альбар хүнд эрх эрх хуйл ясна ашиг сонихлог хүнддгэх. За 4 дугаард нь их орно хамгаалах цэргийн алба хах гэд энэ дөрөв үүрэг бол нэгний үндсэн үүрэг тань. За тэгвэл журамт үүрэг юу байд юм бол гэд. За журамт үүрэг болхоор эцэг e их да, бүр ада, биднар, үр хөвгтө өсгөнүм үзүүлэх үрхтэй бахан за иргэн бүр одоо хөдөлмөрлөө ирүүл мөндө хамгаалах байгаль орчныг хамгаалах нь иргэний журм дүрэгт ордог байх нэ. За тэгэхээр бид нар суур одоо баталгаажулсан 18 эрхээ эдлхээс гадна иргэний үндсэн үүрг журм дүрэгийг бол цааваар бийлүүлэх ёстой байх нэ. За ингээд өнөөдрийн хичээлт эдгтээ оронлсон бүх хөгтдө баярлаа.